Бүхэндээ энэ өдөр амар амгаланга айлтгая. За хууч яра шууд дамжуулалт маань Монголын бурхан шашинтны дугаан нэгжлэн ээдийн тэргүүн хамлам чөөжм цоотой бид энэ хууч яра нэвтрүүлгээ үргэлжлүүлэхээр ирсэн байна. За ингээд хамламгодоо би камера шилжүүлээ. За танд энэ өдөр ямар амгалан байлтай. Аа сайн сайн байна уу? За сайн байна. За манай ганц нэгжлэнгийн захим хуудаснаас хууч яриа одоо шууд дамжуулалтыг явуулдаг байгаа. Энэ удаа би таныг зорж ирлээ. За уламжлал болсон эхний асуултаа би танд тавья. За та гандын хэдтэйгээ номын барилга хэдэн оны үеэс амлан тогтоосон бэ? Ер нь өөрийнхөө тухай гандын хэдтэйхэн одоо өөрийнхөө тухай хэдэн оноос лам болж энэ орон дээрсэн тухайгаа сайхан хэлж өгнө үү? За би 1970 онд анхлаа шашны сургууль байгуулагдсан лам болж гандаа хийдэг очсон. 100 орчим ламтай, 180 намын данстай байсан, 100 орчим ламтай байсан да. За ингээд гандаа хийдэг шавилж шашны сургууль байгуулж 7 жил одоо суусан. Энэ одоо Батсан домны орон дээр бол 2 давхар 3 давхар шахуу 2 давхар тийм одоо байшин байсан. Тэнд бол 1945 оноос хойш гандан хийд бол гадаадтай маш их холбоотой байсан. Өөр Монгол төгтүүд маань одоо маш их орж ирж Монгол нутагт орж ирэх сонирхолтой. Тэгээ шашин шүтлэгийн хувьд бол байдгүйгүй юу, шашин шүтлэг адсан одоо эннээс болоод бол цаатаж орж ирэхгүй байгаа байдлыг төгссөн тухайн нөхцөл байдал бол бас шашин шүтлэгтэй байгаа шүү гэж илрүүлэн харуул. Ийм бас нэг янзын зориг гандаа хийдэнэ гэсэн коммунизм үеднээс нэг шалтгаан болгүй. Тэгээд тэрний үр дүн болж урдаас маш олон хүмүүс орж ирсэн. 7 хийд орж ирсэн байна лээ. Тэгээд 7 хийдүүд ингээд мэдээлэл ингээд ийшээх та багын хийд гэж одоо бараг зүүн хилтэй. Тэгээд хуучид үзмчний хийд гэж ингээд Сүхбаатар торн хоолын чиглэлд тэгээд ийшээ яваад одоо хууч өвөр Монголд байсан 2 хийд гараад явцгаа. Тэгээд тэднийд дэлгүүр утгатай гарсан баг хоцод гадаад байж бол бас орж ирсэн байдгийг. Тэгээд ингээд яваад тарвуудын хийд гэж Шинжааны тарвуудын хийд гэдэг ингээд 7 хийд орж ирсэн гэдэг. Энэ 7 хийд бол гандаа хийдэг. 95 оноос хойш эдэн мэдээс дараагаараа ирж одоо шингэж ингээд хорл намаа хорсон. Тэгээд газар газрын монголчууд байсан. Дарга, халмаг, барга, тэгээд үзмчин хуучад, тэгээд янз бүрийн онцоо талах. Тэргүүтээ тэгээд торгууд, тэгээд бас одоо гандаа хийдэг нэг зэрэг шишлэгтэй уриад биднийд болсон байсан. Гүм, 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 лаврын нэгдүүдээр сугал хийжсэн. Одоо тийм бүрят лам нар Монгол тайгч бандаа шавил суусан. Тиймэрхүү маягтай тийм Монгол үндэсний нийтийг одоо хийж гэсэн. Энэ сүсгтэй улсуудын нэгдсэн ийм газар болж тийм Монголын бархсны төв гэдэг нэрийг авч 7 хийдэг удирж байгаа төсөлтэй ийм төв захиргаа болж ингэж болсон. Ийм боломжтой юм байна. За ингээд 1945 оноос хойш үйл ажиллагаа явуулаад зөвхөн лам нартай байж байгаа. Тэгээд жаахан цаг сулрах юм ихээр арайч зөвлөх юм болж тэгээд лам нараа нэмээ. Тэгээд одоо хорон номоо орж эхэлсэнтэй. Тэгээд хорон номын ажилд бол тэр коммунизмын үе маш их дарамттай байсан ийм цаг үе байдаг. Зарим номнуудыг бол уншуулахгүй болгож ингэж хаасан номнууд бас байсан. Тэгээд анхны хамт бол бэл хамбо гэж байж. Тэгээд бэлгаа бол намайг жохон дурлтайгүй хүйж явахад бэлгаа гэж нэг тийм сайхан махлагдуу тийм борлом амгүй дээдлийн судалтай судсан байж харагддагсан. Жохон бодоо гэсгүй гэж хуучин хүрээний тогчин үндэд байсан нэг сайхан тийм төрлийнсэн том их хөндөөр 1.80 шахуу байх гэмээр тийм өндөрдөнтэй бороо хүн байдагсан. Тэгээд хуучны албаны хүний маягтай ер нь стейшн их хардгуудтай нэгтэй би тэгшин
хэмиг ажилдсан байдаг гэж лам нар ярьдаг байсан. Тэгээд тийм одоо гисгүй тийм байсан. Дамбадарч агаа гэж бас өвгөн гисгүй байсан санагдтыг. Тэгээд би багаасаа хэмигээ дагаж амнун хоромтой бүрий үл эргэж мөргөж байгаа. Тэгээд лам нарыг ад үзэх тийм сэтгэл надад бол байхгүй болчихсон. Ийм хөөхөд л байж тээ гэж сүйд ингэж бодогдд тий. Тэгээд ламгой нар орж гарахад тий чихэр мөхөр өгдөг. Тэгээд тэр мэд жоохон хөөхөд энийг тассан байлгүй тээ. За ингээд сүйдээ бол эмээтэйгээ эргэл мөргөл хийж эмээм нь байнга лгамдан дарж ин тэгээд эргэж мөргөл эмээм нь мөргөн би хааж огтлон тоглоод байж гэдэг иймэрхүү маягаар бол гандан хийдтэй багаасаа байсан та. Тэгээ эрдэмтэй мэдлэгтэй хөгшчүүд эднүүдэд багаасаа шав орсон ийм юм байгаа юм. Тэгээ тэрний дараа биднүүдийн үед номч мэргэн авч Анжелатай санаамтай гомбож үгэж лам хамт хийж исэн хамт байсан. Тэгээд тэдний зэнааны бүр үгэж авч лам байсан. Тэрэнд өөр жоохон бахад эмээ аав хоёр нь тоглож шаваруулж тэгээд та шаварж исэн. Манай бүтэд хадны лам гэж барилга тавилганы үед ингээд хаднд байж исэн. Тэгээд хүнд харагдахгүй болчиход байсан. Барилгын усад хамгийн дотор байж хад нэрэд л тэгээд олохгүй яваад өгдөг харж чаддаггүй тийм байсан лам гэж ярьдаг. Тэр ламын бас шаварулж манай бүтэд нэг дээд ихэн дээр байж үлээ. Их бичлэгээс багасаа ингээд шашин дээр нэг шин тасч. Ингээд багш шаварж ингээд байсан. Тэгээ 1970 онд би багштайгаа уулзаж тэгээ ганна хийд лам болох одоо санаа сэтгэл байна уу чамд гэж ингэж асуусан. Тэгээ би тэр үед бол багшиндаа ном үздэг байсан. Төвөд үсэг залгаад ингээд явж исэн хүн. Тэгээд одоо багш минь хажуугар нь бурхны ном айлддаг. Тэгээ тэрэн сэтгэл булаагддаг гэж ясс юм байна. Тэгээд лам болох хөглөр болно гэсэн. Тэгээд тэр өвөлдөө би сайхан үстэй дээл хэлгэж өмсөөд үсээ ахгуулаад лам төрхөнд ороод тэгээл явж гал 1970 онд лам болсон тоо. За намайг лам болоход бол гандан эрдмийн далай лам нар их олонтой хүрээний анги дамби лаарм гавж гэж ясан одоо ламааж өгөж сайхан лам байсан бидэнд багшилж ясан. Тэгээд хүрээний их зэндааны одоо гуравт жагссан маш их өндөр мэддэг авгаандарч гэдэг лам зааж байсан. Манай багш одоо баруун жанжин чойрт орж байгаа гэж багж авж аран жим гэдэг цадыг хүртэж байсан. Бас зэндааны анги тийм хүн тэр лам маань бас одоо бидэнд хичээл зааж байсан. Уулын жамц гэж одоо энэ тэгэх төвдөр зөндөө явж тэгээд ирээд зурхаа их үзсэн тийм лам бидэнд одоо багшилж байсан. Тэрний хажуугаар бол одоо балдарч гэж энэ урагшаа дэлбэртэй гараад явж байгаад намаа нэг таслалгүй одоо ном тавьдаг тийм балдарч гэдэг багш маань хичээл зааж байсан. Пүрэв жамц гэж энэ одоо юуны шадвлын хийдэд шавьж байсан ийм сайхан багш минь хичээл зааж байсан. Ингээд олон сайхан эрдэмтэд гавж гүвшнээр ном заалгаж ингэж байсан юм аа. Тэгээ шашны сургуулийг бол бас одоо соёлоо гэдэг, уламжлалаа гэдэг одоо ийм улсууд бол одоо энд нэг сайхан болцоо гарлаа гэж ингэж бодсон шиг байдیں۔ Тийм учраас энэ одоо коммунизмын сурталаа таарсан хичээл ном заа нуу гэхээс биш өөр одоо бидний уламжлалын төвх соёлыг үнэн зөвөр нь заадаг эн бичиг үсэг монгол ус хэднүүдийг одоо дэлгэр зааж болдгоо ийм л үйлдэл. Тийм учраас бол энэ хэдэн лам нарч болох нь ядах та нэг жоох юм дуулгая гэж ингэж одоо их стейтс эрдэмтэд мэрэгд хар шаргал бүгдээрээ бодсон шиг байдий. Тийм учраас бол шинэ сургууль тарах дэрэн чим мэн баяуга тамдын сурууга дуу бас лотосон мандангаа чөйж сүрэн гэж монгол ичгийн мандаг багш байсан. Тэр шархуу гэж одоо энэ манч хилдэг нэг мундаг монгол өсгөн мэддэг тийм лам багш байсан. Тэр улсын их сургуулийн тэгээд англи хэлийг сумьяа дамдам тэргүүдээ маш олон хүмүүс тусан балдан гэж таад үсгэж яаж ясан. Гэх
эрдэмтэнгээр одоо ингээд хамгийн шилдэг эрдэмтэд энэ шашны сургуульд хичээл орж исэн гэдэг ажилтай болсон байгаа юм. Зүгээр савныхаа л хэрэг авсан болохоос тэднүүдийн зааж исэн юм. Мега та бүгдэрэнгээ авч чадсангүй тэндээ жаахан сэтгэл дундуур байдаг юм аа. Тэгээд ингээд одоо ийм сайхан багш нар юу ч гэсэн энэ манай Монгол улсын соёл түүх уламжлал зан ашил соёл гэдэг бол гайхамшиг юм шүү гэдгийг тэр зааж болдгоо. Үндэсний үзэлтэйгээ тавьчигч шахагдаад ихтэй сургуультай багшлах хэрэгээ асуулсан байсан. Тэдгээр хүмүүсүүд шашны сургуульд орсон явдал бол бидний хад завшаан бож тэдний тэднүүдийн өөр царай гэж эрдэм номын одоо дуулж исэн ийм л одоо сайхан түүх байдгийг. За ингээд шашны сургуулийг 6 жил болгосон. 6 жилийн дотор бол нэлээд юм зааж мэдэж тэгээд дипломын ажилд хамгаалдаг тэр үед л нэлээд юм байсан. Тэгээд диплом ажил бүдгийн ухааны чиглэлээр хамгаалаад ингээд би төгссөн юм байна маа. Тэгээд төгсөөд би нэлээд уншлах сайтай гэддэг. Манай тэр 20 дотроо бол уншлах гайгүй нэг гэдэг. Тэгээд дуу хоолой нэлээд одоо бүдүүн байсан учраас унзад болгож магадгүй гэсэн ийм хордлого байсан болов уу гэж боддог өвгчүүд ер нь намайг нэг унзад болох хүн дээ гэдэгсэн. Тэгээ би хорлын голч ороод 7 жил хорлол голч хийсэн те 1970 одоо ингээд хорлын голч хийгээд ингэж явсан та. Тэгээд нэг жил би дуганч хийсэн голчийнхаа дараа. Яг дуганч гэдэг бол энэ дуган сүмийг одоо арчилж хамгаалдаг, арчилж төрчдөг. Тэгээд лам нарын цап манжиг зөөдөг нэг тим ажил байгаа. Тим ажилд нэг жил зүтгэе гэж би өөрөө санал тавиад ингээд зөвшөөрөөд би жоохон таргалах янз байд. Тэгээд нэг жоохон хөдөлгөөн хийе гэж ингэж амбошүүлээд ингээд дугуйч нэг жил хийсэн. За ингээд дугуйч нэг жил хийж эдл ингээд шашны сургуулийг ламчин гэдэг лам бид хоёр нэг манай ангиас улаан дипломтой төгссөн ухаантай юм байсан. Тэгээд тэрний хэрэг гарсан юм уу? Тэгээд нэг эндхийг олсод явахаар ингэж одоо болсон. Тэнд бол гүндсэн боломт манай доозон данаас. Тэгээд хэд хэдэн хүний нар гарч тэгээд бид хоёрыг одоо явуулсан гадаа хамбаг болыг үе юм да. Тэгээд 1982 оны төгсгөлөөр шүглээд одоо эндхийн диалектикийн бүддийн диалектикийн сургуульд явж суралцсан юм аа. Ингээд бүддийн диалектикийн сургуульд 3-4 жил ажид суралцаад ирээд тэгэл гандаа хэддээ одоо байрын сууж байна. За тэгээд дэд хамбын ажлыг би 4 жил хийсэн. Тэгээс хамбаасаа өмнө тэгээд дааламын ажлыг 1 жил хийсэн. Тэр даалам гэж оронтой гандаа хийдтэй байгаагүй. Яагаад гэвэл коммунизмын үед асар тийм шаардлага байгаагүй учраас тэр алдам алга байсан ийм учиртай юм. Тийм учраас бол одоо даалам гэж шинэ албан тушаал томлоод энэ засаг төртэй шашны албаж яадаг ата танилцаа эрхэлдэг тийм шин нормтой гаргаж тэгээд намайг дань гайваа болооч ээ гэж ингээд би болж ирсэн санагдчихэ. Тэгээд 1982 онд одоо хуучин уламжлалаараа дань гай хам ба одоо захиргааны төгөлчтэй хорлт нэрийг оруулж ингээд зөвшөөрөгдсөний үндсээр лам нарын хорлоор орж ингээд одоо хам болсон ийм л очиртай юм байна да. Ганда хийдийн түүх нь бол ерөнхийдөө ярих юм бол одоо тийм гавж гэвч нартай хуучин уламжлал төгсчүүд цөмөр байсан ийм юм. Багш мэн айддаг гэсэн энэ аннгийн хэдэн бороо өвчүүдийг чи бити голоорэ гэж. Эднүүд харах царайн ийм боловч одоо ороод асууч чадвал эрдэм ном гэдэг далайн шиг юм байгаа юм шүү гэж ингэж айддаг. Тэгээ одоо лам нараа сайн хөндлөж жаарэ гэж. Тэг үнхээрийн тийм одоо настай болсон бараг үгэн орж исэн бараг үгэн байж байдаг. Одоо манай чагзуугаа эднүүд гэл олон лам байсан. Тэгээд ороод ингээд асуухтай зэрэг хийж чадахгүй юм байна. Хоч Монгол ард сайхан бичэн, төвдөөр их гоё бичэн, чоёрын хүн ухааны номыг одоо маш сайн мэднэ. Зурх амар хайрцдаг. Тийм одоо тэгээд гарын үр их сайтай. Одоо юу л бол юу хийждэг тийм уртай тийм лам байсан да. Бид ажиглахтаа бол чагзуугаа машингийн хүн болохтай зэрэг энэ энгийн хүн багтаа л гэж бодож байсан. Тэгтэл бол яг сүйд жаахан ухаараад ингээ харьцаад их хаалттай дэрдмийн далай байсан. Тэгээ сүйд багш минь одоо
тайлж ирсэн. Нэг лам хөтөл, нэг том эрдэм алга болоод байгаа юм шүү дээ хөтөл. Энийг л би дээр балин тахил байт юм уу, ур дахан байт юм уу, бурхан одоо хийж байт юм уу гэх мэт ингээд нэг л юм алга болж байгаа. Нэг хэсэг юм алга болж байгаа шүү гэж ингэж. Тэгээ би тэрний одоо олон дахин сонсч байгаа учраас өвчүүдээр явдаг, сурдаг. Тэгээ маш их одоо мэдлэгтэй, маш их зүйлийг хийдэг. Лам нар гэж зүгээр суугаад байдаг амьтад биш байсан юм байна. Тэр энэ тхэн 10 ухааны оронд мэрэгдсэн. Юуг бол юу хийж чаддаг бол сайс юм байна шүү дээ гэж ингэж бодогдож байсан. Тэгээд одоо энэ ганнгийн бурхан шүү дээ. Энэ л одоо ширээ сандал одоо энэ сэнти энэ бурхан тахлын одоо бүх зүйлийг бол манай лам нар тэр үед одоо мөнгө цаас байхгүй гандан даржин. Тэг бүгдээр нь энэ манай өвчүүд хийж гаргаж ингэсэн. Тэг энэс цааш зөндөө бүтээн байгуулт хийсэн. Тэр одоо адамтлалтай харьцаатай 45 оноос эхлээд энэ урд дээр 2 давхар байшин өөртөө барьсан. Дотор талд нь бол хуучны байшин тийм байсан баг та санаачлаар сүүлд гадаадаас барилгын хүн хурж ирээд энэ бол Монголд бас байсан байж тэгээд тэр дээгүүр нь 12 жилдээ тэгээд ингээд дандаа соён дөрвөлжин өсгүүдээр чимгэлдсэн тэр байшингийн хээнүүдийг нь бүгдийг чимгэлдсэн. Өрөө болгон тийм зузаан одоо одооныхоор лобэ юм да. Тэн дээр ингээд цэцэг навч ингээд тохирох хэмжээний ингээд өрөө болгон донцлогоор нь ингээд одоо зөмбөрдөд хийдсэн тийм обайтай байсан. Тэгээд тэрний үзэл ой обай чи Монголд байсан юм биш, эртнээсээ байсан юм байна гэж ингэж. Тэгээд бид тоо ажиглахгүй жижиг хүүхд байсан болоод одоо мэдлгүй л өнгөрсөн юм да. Түүнээс биш бидний тэр өвгдийн тэр юм дотор зөндөө сайхан байсныг бид мэдлгүй ингээд цаг үеийн эрэхээр тэгээд энэ газар мазарт оруулаад одоо энэ манай аж ахуй хаша нарны зүүхэн талд байсан. Тэр дотор бол зочид буудал гэж барьсан олон сайхан байшин. Дандаа лам нарын хөрийн хүчээр барьсан ийм л байсан. Тэгээд сүүл газар таруулаад тэгээд буулгаад хайж одоо буулгасан та. Тэгээд одоо ийм мэти юмнуудыг бол дан лам нар өөрсдөө хийдэг ийм л байсан үе юм да. Тэгээд тэрний одоо үлдсэн одоо байж байгаа энэ ганнаг хийдийн одоо байж байна. Эсэр сүм дотор байгаа тэр хойдлын сүм бол манай лам нарын хийсэн даржаага ганчуг байдлууд гэл сайхан сайхан өвчтөөс тэд бид барьсан юм а гэж байсан. Одоо түүхийн дурсгал зүйл маягтай бодоод байгаа. Тэр бол 45 оноос баригдсан шинэ байшин шүү. Яг л хуучны урам одоо сайхан байшин шиг ингэж барьж тойрвсан байдгийг тэр дотор одоо зүйлийг цэнгэлж ингэж хийсэн байдаг да. Тэгээ манай тэр өвчүүдийг би гайхамшигтай болсон байж тэ гэж ингэж боддог. Сүүлд ч гэсэн коммунизмын үед 37 оны хэлмэгдэл төлөвтэйгээр тэгээд үлдсэн улсууд нь энэ улсын бүтээн байгуулалтанд ихээхэн өндөр хэмжээгээр оролцсон. Анхных нь бол 1939 он Японуудтай нийлж одоо энэ Тарамын чадар, Дүрийн чадар төрөгтэй одоо байж байгаа эртний байшингуудыг бол ингээд лам нар барьсан байдаг. Тэгээд лам нарын артель гэж байгуулаад готал батал хийхээс болоод юм орон дахны янз бүрийн марсан шаазан баранд бол ихэнх нь лам уусууд ажиллаж байсан. Лам нар бол нектоны хэмээ зурдаг бурхан зураач эдэтнүүдийг ашиглаж тэн үйлдвэр гаргасан байдаг. Тэгээд ер нь одоо энэ одоо салбар бүрт лам нар бол лам байсан иргэд ажиллаж тэр хуучин үедээ сурталчсан зүйлээ энэ нийгэмд шингээж өгсөн юм нь бол маш их олон бий. Ялангуяа энэ дуучин, жүжигчин улсууд дотор бол сайн судлах юм бол маш олон лам нар байдаг. Улсын цэрхийн данзан содон гэж гайхамшигтай айл алагчд байсан. Тэд хоёулаа лам байсан байдгийг. Хянууж үзэх дотор бол маш олон лам байдаг. Тэгээд одоо энэ дур дарамын чатарт маш сайн тоглож байсан тэр улсууд би. Эрдэмтэн мэрэгдэд маш олон лам. Хамгийн сүүлд одоо ингээд амьд байгаагаас Бирава багада үзэх бол лам болж байсан. Хэвчлэнгээр одоо ийм маш олон хүмүүсүүд энэ лам байж суулсан энэ нийгэмдээ сайхан одоо анавэр нэмэр ханд болгож шинэ нийгмийг бүтээн байгуулахад оролцож байгаа энэ сайхан түүх үе. Тэгэхээр урдчууд тэрний нэг хэлчихий да би данзангай тэргүүтэ гомбогой тэргүүтэ одоо Сүхбаатарын хөшиг байсан. Тэр монументал урлаг эднүүд билүүдээ тэр эднүүдийг Монгол цэргээсэн тэрнийг одоо бий болгосон олсод гэж ярьдаг. Тэд бол хуучин бурхан урлаад шүү дээ. Олс байсан. Тэр дотор нэг эмэгтэй явна лээ. Ганц хоёр хүнээс бусдын. Тэгээ би сүүлд Орсын элчин дээр
Оростой холбоотой улсуудаа цуглуулж Оросын нэг том ой болоод тэгээд элчин дээр цуглуулхад төв хорооны нэлен олон гишүүнтэй болсон. 4-5 надад лам байсан бид багтаа нуугаад хилдэггүй байсан юм а гэж. Дижит гоо хүртэл би багтаа лам байж үлээ л гэж ярьж ирсэн. Ийм мэтэр бол лам нар бол энэ их орны эсрэг улсууд байгаагүй бүтээн байгуулалтанд бүгдэн оролцоод лам байсан улсууд лам улсууд ингэж оролцож ирсэн юм шүү гэдгийг бас дурдын сануулхад бас баяртай байна. Тэгээд таны яриаг ерөнхийд нь бол ингээд дүгнэлт ойлгоход бол одоо 44 гандын эз хэрэгсэн тухайн үед одоо Монгол оронч гэсэн одоо үйлдвэржилтийн их одоо бүтээн байгуулалтын тийм үе байсна. Тэрэнд одоо гар бие оролцож салбар бүрт байсан хүмүүс бол одоо голцоо лам нар байсан, лам байсан хүмүүс их байсан юм байна. Тэгэхээр эндээс бас нэг зүйл нь тэр хүмүүсийн сүөр хүмүүжил аль бай юмд яаж хандах уу, ямар юм яаж хийдэг үү гэдэг бол сүөр хүмүүжил бол буюу одоо тэр шашны боловсрол нь бас нөлөөлж ирсэн байна гэдэг дүгнэлт нь би бол хурж ойлгож авч байна. За би дараагийн асуултаа бас нэг ийм зүйл бодож байна. Та коммунизмын одоо үед бол лам дээл өмсөд гандын эвдэн мөрөгсөн. За ингээд арчлын үе буюу 1990 оны үеийг бас амьдарч байгаа амьдарсан. За өнөөдөр ингээд 21-р зуун гэдэг. Тэгэхээр энэ гурван үеийг ингээд гурвуулгийн та одоо энэ гурван үед амьдраад өнөөдрийг хөрсөн. Энэ хугацаанд Монгол хүний одоо төлөвшил, Монгол хүний хөгжил ер нь тэр үед их одоо коммунизм үед байсан хүний хөгжил их сайхан байсан уу? Арчлын үед гарч ирээд их сайхан болоод байна уу? Одоо энэ 21-р зуун гарч ирээд хүмүүжил төлөвшил одоо их сайхан болоод байна. Аль нь одоо ер нь хамгийн их одоо энэ хүний хүнээрээ байсан хүн байсан үеийн нийгэм гэх юм уу? Бид ер нь тэр хүн болох тал руугаа ер нь хаашаа нь яваад байна? Ямар шиг байдалтай байна? Энэ тухай та өөрийн бодол байр сууриа илэрхийлээч. Яа би одоо хүмүүс болохтой зэргийн 12 цаг ажиглаж оюун сэтгэхүйд бол ингээд одоо энэ тосгол юм шин тэ нүд амч их хамар одоо энэ 5 мэтрлэр дамжуулаад оюун сэтгэхүй ажиллаж байгаа хүний хувьд тэгээ бодож илээдэг юмнууд л байна да. Тийм учраас бол ер нь бол энэ хүний төлөвшил гэдгийг бол маш эрхчлөөтэй тайван үед бол мэдэгддэг нэг тал бай юм шиг санагддаг. Ягаад гэвэл тэр гэрийн хүмүүжил аваад тэр татраа өсөж хүмүүжүүлээ. Тэр үед орон хийд байсан, орон хийдэл нам нар ярьж нам уншиж эрдэн мэдлэг түгээдэг, ясар тун түгээдэг. Тэгээд тэрнээсээ ингээд уламжлаад ёс саншил гэж юм тогтоод тэгээд айл дарахтаа дамлгаагаан төвшин тавьж үжээ, бүцэлжээ. Тэгээд нутгаан сайхан эргүүлж ороогаа миний хүү ороод баруун талаар дээш өгсөд ингээд өвдгөө нэг талынхаа өвдгийг одоо дээш нь болгож тэр айл муу юм хавдуулахгүй хантаа тий хаалт хийж сууд гэм шүүж гэдэг юм уу. Ингээл энэ ярьсан яриа бол ингээд нийгмийн дунд очиад ингээд ёс саншил бол тогтоод ингээд тэгээд эрэхтэй зэрэг тэр нийгмийн ёс суртахуун болж ингээд хэрэгждэг. Тэгээд тэр хэрэгжихгүй байгаа, сахилахгүй байгаа хамаагүй дээл хутсан өмссөн яриа хөөрөө завхгүй зайдан юм ярьсан тийм бол тоохоо байдаг. Жишээлбэл хөдөөний айлууд бол ингээд орж ирэх тэдний хүү гайгүй хүү шүү. Гэмэнийг минь ус авч байгаа тэр дээл хутсан өмссөн яри хөрөө их зөвхөн хөөхд байгаа мгээд тэр охид хөөхтэй бол тэрэндээ тэрнтэй суухад гэмгүй шүү гэж дохио өгч го маягтай. Тэгээ теднүүд нь ч тэр маягтай тэр цаад залуучуудаа хүсэж мөрөөдөх. А энийг ойлгохгүй юмтай сууж байгаа юм бол болч тээ энэ одоо эзэгх нь ойлгохгүй юм байсан юм аа. Тэгээ одоо энэ нэг л бүтэхгүй юм гэсэн хүн болохтай зэрэг нийгэмд гологдол болж тэрнтэй одоо охид хөөхдөө тавьдахгүй болох жишээний. Тийм учраас нийгэм ингээд өөрөө сахилгах журмыг шаарддаг болоод ирдэг. Энэ ёс зүй гэдэг яг үйлчлээд хэрэгтэй зэрэг ёс зүйгээ хийсэн хүн өндөр аваад би хүний хүнддэгдэг, хайрлдаг, энэрдэг, ёс зүйгээ барьдаг, ёс суртахуунтай энэ хээ хэлбэршил заншил биднүүдээ сайхан хэрэгэлсэн хүн улам дээшээ яваад тэгээд нөгөө заншил муутай одоо аашар шингаа явцсан тийм асуудал доош яваад ингээд эхлэхтэй зэрэг доошлох юм бол энэ нийгэм өөрөө засч авдаг нэг юм механизм болж буцаж ирэгдэг ийм л ухаантай хэд байгаа. За тэгээд энийг ажиглаж болно. Ер нь бол одоо ингээд жишээлх юм бол Европын зарим нэгэн орнууд байна. Тэр эднүүд бол ингээд хүний хүнд идэх одоо ёс эднүүдэн дэлгэрс Америкч гэсэн харагдаж идэг. Танихгүй ч үлээс сайн байна уу? Hello гэдэг ингээд гарч байгаа. Тэгээд нэг nice гэдэг хөхрөөд явчихад
тэнд бол үлээшил явагдаад байгаа тийм царайнууд ингэж харагдаж байдаг. Тэгээд одоо энэ Азад бол маш олон Япон эднүүд бол ингэ том гис гээд ингэ үлдэгдэг. Тэгээд тэгтээ зэрэг тэр ноёд баядыг л томгойдөг байсан гэж бидэнд ойлгоцсон. Тэгээд улам л гэдэгэд нөхөөс томгойж өгдөг. Тэгтэл бол томгойгоод ингэ мэдлчихтэй зэрэг намайг хөдөлж ийнгээ цаад хүн томгойдөг болдог юм уу? Иймэрхүү маягтай ингээд Азийн орнууд чажиглагдад тэр ёс хэрэгжээд эрэхтэй зэрэг нийгэм их их эдтэй зүйтэй болж байгаа тийм царай харагддаг юм байна. Тийм учраас тэр одоо байдлыг болвол төлөв төвшин үе хамгийн эзэгтэй үе хоёр тал одоо мэдж явдаг. Ийм ажиглаж гараа гэж настай ч үзэхдэг байсан. Ийм л учир та юм байна лээ. Тэгээ ер нь бол хуучин феодализм л гэдэг тэр бол ертөнц байсан шүү дээ. Тэр бол амьдрал байсан шүү дээ. Тэнд ард хүмүүс байсан шүү дээ. Тэнд малчд байсан, монголчууд байсан шүү дээ. Монголчуудын амьдрал зүгээр л одоо коммунизмын үед тэгсээ таван дотор хөмрөөтэй. Тэгэл бүгдээ баяд ноёдод зарагдаад хайрлд дурлдагч юм байхгүй, ярандаа идэгдсэн. Тэгэл хамгийн бүдүүл хэрэндээ баригдсан тийм нэг хэдэн хүн байж гисэн гэж ойлголтыг биднад үзэл сурталчсан нийгэм тогтооцсон учраас л тэр нийгмийг тэгж хараад байгаа болохоос тэрд жаргалтай ажсан гэлтэй. Ой сайхан хувцас өмссөн биеинтэйгээ найрсаг сайхан харцж исэн ийтэй тэгээд хайрлд дурлж гэр бүл болж үр хөөхд гаргаж тийм л нийгэм байсан шүү дээ. Тэгэхээр бяднууд бол энэ үзэл сурталчсан ангич намж одоо ийм үзлэр явжгаад нэг түүхэн бүхэл бүтэн үе хадлуулдаг юм. Тийм учраас бидний өвөө эмээ бол яртай байсан, бидний өвөө хэртэй байсан, бидний хөшил бол тэр би хогон дотроос төрсэн юм шив дээ гэж хэлж байгаантай ижилхэн үгүй ичихгүй хэлгэж сургасан коммунизмын үед 54 хоёр яртай байжсэн ч гэдэм үү. Тэгэл ингээл шорон дотор байлаа гэв. Тэгээ хин шороноос гарсан байсан бэ гэдэг бас тэг дараагийн асуулт байд. Тэрний үгтэй зэрэг хятадын ингээд үзэхэд тэр тариан тал байн дээр мөн л одоо сэлсэн малгайтай хөх цамцтай хөх хүмүүдтэй тэгэл сэлсэн малгайгаа тавьдсан ч тариан тал байд дээр тэгэл ажиллаж байсан шорон дотор байсан. Эндхийг бас л тийм байсан. Зүүн өмнө таац тийм төрхөл байсан шүү дээ. Тэгэхээр тэр нийгмийн чинь хөгжил дэвшил гэдгийг ямар хөгжил дэвшил ирээд байв гэдэг. Тэр дотор хөгжилгүй юу дэвшилгүй юу үйл дэвшил байсан. Яагаад гэх юм бол тэр дотор одоо янз бүрийн юм их шинээр санаачилсан, барьсан, хууль зүй тогтоосон, уламжлалаа шингээсэн, сайхан ёс одоо тогтоосон, ажил хөдөлмөртөө одоо эргэлт гаргасан. Тэгэл ингээл одоо биднүү татар ихэдл одоо морин төр хөргөлдөгч байд юм уу. Тэгэл ус хавчиг мовчиг төрл эднүүдээ хөгжүүлсэн, гэр орны байдлаа хөгжүүлсэн. Тэгээ мал аж ахуйдаа эргэлт гаргасан. Тийм л хүн төрлөختэй юм чинь дээ. Ямар нэгэн хэмжээгээр өөрчлөгдөж хөгжиж явсан. Тэгээ тэрнийг одоо энэ суурин уудсууд тарах юм бол тэдний тэр гайхамшигтай өнөөдөр ч хийж чадахгүй. Шаазм, маазм гэл одоо байна шүү дээ. Алиныг хэлж орохоо тэгэл цаас маас элдүнгийн юм ярих юм бол тэгэхээр хүн төрлөختний нийгэм бол бүгдэд нь удаан төргөн өгөхөөс шүгжил ямар нэгэн хэмжээгээр иржсэн бууралж иржсэн ийм л байх. Альч нийгэм ижилхэн тиймээс бид нийгмийг дүгнэж сурах ёстой юм болоо та гэсэн нэг ийм үзэл байд. Тэгэхээр тэр пядлын нийгэм гэжсэн тэр нийгэмд бол жаргал байсан, зовлонч байсан гэдгийг биднад нэг ухаармаар тэнд ёс зүй байсан нэг үл ёс зүй дээд зэргэр байсан. Одоо миний багшийн ярилцлагнууд 1970-ад оны үед хийсэн Лосанжи багштай ярилцсан ярилцлагнууд. Энэ одоо хуучны юм мэддэг өвгчүүдээс 76 кассет байгаа юм. Тэр тодорхойг ингээд өвгчүүдийг тавиад үзэхэд бол Монгол орн бол үнэхээр хулгай хадлаггүй 10 хар нүглийг тэмцсэн орн байсан юм аа гэдгийг баталж ярьсан. Ингээд хөдөөний айлууд бол ингээд нэг жоохон өндөр тийм өндөрлөө даагор нь усур сухгүй болгож бараа эднүүдтэй тийм юм ингээ дээрээс нь хүнд ачаа барануудаа бүгдээр ингээд одоо тавиад сайхан эмгтэйг нь тавиад арьс сүр хом тэргүүд нар ингээд эгүүр нь усурахгүй болгочоод тэгээл нинхээ өнгөх нүгэл явчдаг байсан. Тэрний хулгай хийжсэн ус байгааг Монгол нийтээрээ тийм байсан юм шүү гэж. Тэгэхээр тэр үед бол тэгээд айлын одоо тавиад өвлжин дээр тавьчихсан тэр юм руу уулгалдан давталдаг хулгайч гэж байсангүй шүү дээ. Тэгээд ер нь гадаа татаад энэ зорчд эднүүд ирээд бол
монголчууд бол цэвэр чарим тийм л улс байжээ л гэж. Тэгээд одоо нүгэл мүгэлээс их ангид байсан ёс зүйтэй их дайлдаг найсаг хүнийг одоо тийм байсаа л гэж ингэж л одоо бичигддэг шүү дээ. Тэгэхээр тэр хүмүүс жидлж байгаа тэр нийгмийн юм аран биш хүний хөгжил төвчлэр харах юм бол Монголын нийгэм хөгжил төвчлэлтэй байсан ийм тал харагддээ. Энэ хөгжил төвчлэл гэдгийг бид өнөөдөр юугаар жишдэг болчоод хуучныгаа хөгжөөгүй байсан гэж ингэж яриад байгаа юм бэ гэж ингэж бодох юм бол орчин үеийн энэ 19 20 дугаар зууны үед Европод гарсан шинжлэх ухааны хөгжил төвчлэлтэй чуцуулаад тэрний явж байгаа урсгалыг хараад ийм хөгжил төвчлэл бидэнд байгаагүй гэж хэлнэ үхээс биш ерөөсөө хүн төрөлхтөн хөгжил төвчлэл байхгүй байсан гэж ингэж хэлэх арга байхгүй. Энэ орчин үеийн байсан соёл энэ одоо гүйлгдэг энэ одоо халаадаг энэ фармаар энэ усан систем мэт нь тэр үед байсангүй шүү дээ. Жишээлбэл хөдөөний онсууд бол тэгсгээд л одоо бие засчдаг тийм байсан. Тэрний нохойд ч хэл тэгэл цэвэр ариун хот өрөө эндээ бас л нэг тиймэрхүү байж Европод бол энэ орон сууцны балкон шиг юм хийчээд тэгээд тэр балкон дээр сууж гад бие засдаг. Тэгэхээр годомж руу шээс бас нь ойждаг. Тэр нэг тийм налуу дуу маягийн юмтай тэр рүүгээрээ осон нурсаа тэгээ хүүгээ гараа явчихдаг ч байд юм уу. Тэгээ өнөр та нар сүрхийтэй л байсан гэж ярьдаг шүү. Хайлч нийгэмдэл тийм дэвшлүүд эрхийн хажуугаар бас одоо улам л дэвшээд байгаа тийм хэлбэр харагдаж байна. Тэгээд годон жар нь морин тэргнүүд их тахдаг. Адууны басмас ихтэй байсан нь тодорхой шүү. Тэгэхээр энэ нийгмийн хөгжил дэвшил гэдгийг 20 дугаар зууны шинжлэх ухааны техникийн хөгжлөөр хэмжиж болохгүй. Яг л явцаар нь одоо харах хэрэгтэй байна л гэсэн ийм ойлголт байдаг. Тийм учраас хуучин нийгмийн үед бол ёс суртахуун сайтай байсан. Коммунизмын үед бол яасан гэхдээ зэрэг уламжлалаа мартчихсан. Яагаад гэвэл хүрээ хийдийн устгдсан. Тэр одоо зааварддаг лам хувраг тэгэл баяд ноёдын бүгдэрэн эсвэлдэлсэн. Тийм учраас Монголын уламжлалтан цэлсэлийг дээд сүвээс хэлэхээс айдаг болсон. Ганц нэг үлдсэнгүүд нь ингээд эдгээр ихтэй зогооч пиадлын ярилаа гэдэг ингээд шарам орнд хийчих гээд байх болсон учраас дараагийн үедээ уламжлалж өгч чадлагүй ингээд одоо гацсан. Гацаа бол 65 жил явагдчихсан. Тийм учраас өнөөдрийн Монголын бидний үр хөвгүүд энэнийг мэдэхгүй Монголд юу байсан юм бэ гэдэг дээр тулч чадаа болохоос бид бол нарийн нанд соёлтой уламжлалтай байсан. Ийм болш шүү дээ. Тэгээ коммунизмын үед юугаар ингэж барьж байсан бэ гэхдээ тэр энэ тэр одоо пролетарийн интернационалист үзэл. Тэгээд энэ ангич намж тэгээд энэнийг л дагаад явбал ямар ч юм гардаг. Тэгээд зөвл талбай талсан коммунизмын тэддгээр хурл оролцсон. Монгол ардын хамсгалтын тэддгээр хурл оролцсон. Онцгой үед манай энэ хурл болж байна. Тэгээд одоо манай их ах зөвл талбай тусаа тийм тосломж ирсэн гэдэг. Тэгээд тийм л загварт орсон. Тэгэл тэрний гал ярддаг. А түүнээс хөрөнгөтөн ороо Америк мундаг гинлээ. Тэгэл ярьчих юм бол тэгэл баларлаа гэсэн. Тэгэхээр өнөөдрийн энэ чөлөөтэй дэлхийн хэмжээний яриаг бид тэр үед ярьж чадахгүй. Ийм л байсан юм шүү дээ. Би өөрийгөө ажигласан, би ардчилсан гэдгийг ч ойлгоогүй, коммунист гэдгийг ч ойлгоогүй, коммунист юм амьдарч ирсэн болоо л байх гэж бодож ирсэн. Тэгээ 1982 он болон 83 онд дарамслаад очиад тэгээ дарамслаад очичаад өнөө чөлөөт нийгэмдээ орсон. Тэгээ энэ дэлхийн хөгжил дэвшлийг харж одоо зүүнээс ахгуулад окторгойд нисдэг одоо хиймэл дагуулыг хүртэл хийдсэн байгаа. Тэгээ янз бүрийн тэр шинжлэх ухааны алд бол дэлдүн юмнуудыг сэтгүүл санын дэлдүн юмас үзээ. Хэдийгээр энэ дэх одоо годомжиндаа явахт нь ядуу салан байлаа гэсэн орчин үеийн хөгжил бол өндөр цэмд төрсэн дэлхийн 10 дугаарт орж байгаа хөгжил төрнүүдийн нэг шүү дээ. Тэгээд тэр хөгжил дэвшлийг харсан дээрээс нь төвд ном эднүүдээс улсынхаа түүхийн зарим зүйл, Чингис хааны зарим зүйлийг уншсан. Тэгээ элчин дээр ирээд тэрнийг ярьсан. Ингээд энэ тхэг болоод ингээд зүүнээс болоод окторгойд нисэж хиймэл дагуул хүртэл хийсэн. Ийм юм байна гэдэг. Өнөө шинээр юм мэдсэн залуухан хүн ч болоо эрдээд ярьчихгүй. Тэгээл Чингис хааныг ингэж их сурулж тас нь ингэж гаргасан байж Чингис хааныг их магтсан байдгийн байна. 13 одоо зүйлээр ингэж одоо дүгнсэн байна нэ тэргээ ярьсан тэгтэл ерөө болохгүй болоо. Тэндээс элчингийн нэг зөвлөх бол та хүн
тий үед юм давсаад бай. Хөрөнгөтэй орныг магтаад гээд. Ийм юм гандан наашны явуулж хахтай. Энэ хөөж буцаж явуулбал таарна гэдэг. Тэгхтээ зэрэг сая сэрс гээд. Аа энэ чи ярьж болдгүй үлээ гэж ингэж бодогдоод. Тэгэ барагтай юм ярьж болохгүй шүү дээ. Тэгээд нэг одоо жаргал сайхан бай гэж одоо сайхан нэг чинь сайд байсан. Тэр надад зөвлөгөө өгсөн. Манай оронч болов тэр арчсан үзэлтэй хүн байсан. Тэгээд манай оронч бас зарим нэм юм ярьж вьетнамч ярьж болдгүй юм уу зөндөө байдаг шүү дээ. Хүмүүс болгоомжтой байгаарэ. Сургуулаа дүүргчүүл зүгэрсэн дээ. Буцаалгүй. Хүмүүс болгоомжтой. Энэ зүний хамралтай сайхан болгоомжтой байгаарэ гэж. Тэгэл ирээд би энэ тхийн гойлгоч ярьсаагаад тэгээ буцаа ярьсан. Тэгээ тэрнээс хойш манай оронд чинь тодорхой хэмжээний юмыг л ярьж болно гэхээс хамаагүй ярьж болдгүй юм байна гэдэг ийм ойлголт аваад. Тэгээд энэ дэлхийн ертөнцийг хамарсан том том юмнууд ялангуяа хөрөнгөтэй орныг бол юу ч ярьж болохгүй юм байна. Тэдний хөгжилтэй дэвшилтэй гэж хэлж болохгүй юм байна шүү гэдэг аа. Тэгэл тэрнээс хойш энэ коммунист нийгэмд амьдрахад байнгын болгоомжтой байсан. Залуу замд насны ирэмгийгээр ярьдаг өгнүүд ба татагдаал энэ нийгэмдээ захирагдсан. Тиймэрхүү маягт ороод ирсэн. Тийм учраас би коммунист нийгмийг бол ясвартхан яс зүйг бол мундаг тогтоос гэж хэлж чадахгүй ч ямар ч байлаа гэсэн тийг үжил суртлаар барьдсан. Тийм маягтай байсан. Хуучин уламжлалаа мартсан энэ хоёр байна л гэж. Тийм учраас бол тэр нийгмээс гарч ирэхдээ нэлээд үжил суртлсан одоо үжил суртал болгоод ингээ өөртөө хөвшүүлсэн. Тэр одоо бие зүв авчирдаг, арим цэвэрч байдаг янз бүрийн тийм юмнууд сайн талууд их гарчээ. А ганцхан хохирлын үгтэй зэрэг уламжлал зан нэшил соёл энэ одоо ах сэгсийнхаа дээдлэх ав ээж ахын дүү их орно хайрладаг тэр үзэл нь үзлийг маш сайн суулгаж чадаагүй юм болоо та гэж. 90 он эхлээл тэгэл ажиглахад бол энэ эрхчлөө гэдэг юм цогтуураад бид ингээл ярьж хэлж байгаа. Тэгээд энэ хүмүүсүүдийн ёс зүй буурч байгаа хандлага хэнийг ч тавахгүй гიშгчиж муу хагаар нэлж энэ Twitter, Facebook мэдээллийн системээр ингэж байгаа сүүлийн үеийн эдлүүдийг харахад бол биднад хуучин уламжлалаа сөрхий алдаж тэр одоо үжил суртлаа баригдаж ирсэн тэр юм ч алга болж эхэлжээ. Ингээд нэг замбрааг юм руу орчих юм биш удаа гэсэн тийм болгоомжл бас хаяа төрдөг. Гэхдээ бол энэ одоо манай монголчууд сэргэлэн улс ухаалаг үндэс тийм учраас бол энэнийг эргүүлж авч байгаа ийм байдлаар сүүлийн үед бол маш их ажиглагдж байна. Ялангуяа залуу үеэсээ бол маш их ажиглаж байгаа. Залуу үе бол одоо энэ гадаа дотоодод сургууль соёлд яваад хурч ирээд тэнхэн одоо юмыг үзтсэн, нүдүүжиж одоо юм үзтнүүд тайсан юм асууд ирдэг боллоо. Эднүүд маань зөвхөн тэрний хөгжил дэвшлийг багхасан, тэрнийг л ярьж явдаг биш. Энэ их орныхоотойгоо харьцуулаад ингэж явж байгаа асууд зөндөө байна. Тэгээ олон нийтийн янз бүрийн төрийн бас байгууллагууд эднүүд гарч ирээд хүнд бол одоо сэтгэл санаа нь дэмүү гэдэг ёс зүй тогтоох гэдэг тэгээд одоо биевнийгээ хайрлах энэрх үр хөвгтэй хүмүүжүүлэх гэр бүлийн талаар оюун сэтгэхүйн талаар ингээд ярьдаг болоод сүүлийн 4-5 жилд бол энэ зургт дарааж яваар гарч байгаа юмд ихээхэн өөрчлөлт гарч ирлээ. Энд бол маш их байж байгаа. Одоо нийгэм хөдөлж эхэллээ. Хов хүн рүү хөдөлж эхэллээ. Ёс суртахуун руу хөдөлж эхэллээ. Уламжлал руу хөдөлж эхэллээ гэдэг. Яс үл ихэнх үедээ бол цагаан сарыг таахгүй л байсан. Одоо бол хүн болгон цагаан сарыгаа тэмдэглэдэг. Бэлэгдэмрэлээ тэгэлч юм саа. Одоо бүх морил дүнгийнуд гайхавлаа л гэж хэлсэн. Тэр монголчууд одоо бүгдээ л үсэлж хардаг юм болоод. Одоо нэг хараагийн үед бүх барилдах байхад хичнээн эрэлттэй. Бүхөө барилд болчихгүй те гэдэг олсууд маш олон байгаа. Ийм л юм тийм учраас бол энэ яс суртахуун гэдэг үг нь одоо дээшилнэ. Цаг хугацаа байдаг юм байна. Одоо ингээд залуучууд өгшингүй нөхсөн залууг бүгдээр ухаарч эхэллээ. Яс зүгөө бол дүрмгүй амьдрал, дүрмгүй журмгүй бол хуйлгүй амьдрал, хуйлгүй бол тэгээд олон сарын дампуур тий шаардах. Ийм л зам руугаа явж байгаа юм шиг. Энэ дээд талаасаа доод талаасаа хангах хамгийн өстой чухал ажил нь энэ дээ л гэж. Таны сая хэлснээр одоо бас нэг зүйл дээр сайхан санал нэлж чинь. Юу гэвэл одоо сүүлийн залуучууд бол их зөв хандлага гэдэг зүйлийг одоо цахим орчинд бол их одоо их давалгаалдаг юм болсон. Зүв зүйтэй сайхан зүйлийг бол маш их одоо олон хараад тэрнээс суралцах юм тийм байдал бас
харагддаг болсон. Тэгэхээр одоо бас бид маань бол ер нь хамгийн одоо таны ярьсан яринаас ингээд энэ яринаас дүгнэлтэй ихэд хамгийн гол зүйл хөгжил маань бол хүн рүүгээ чиглэсэн хөгжил юм байна. А тэр нь бол ёс зүй дээр суурилдаг юм байна. За буддын шашинд бол ёс зүй гэдэг зүйлийг бол маш их одоо тэр сахил самгараараа нангилаад ингээд маш их тусгсан байдаг. Тэгэхээр одоо тэр феодалын үе буюу тэр үед бол тэр буддын шашин ном сайн байсан учраас төвгөрөө дамжигдаад ард түмэн маань ч гэсэн ёс зүйтэй мундаг сайхан байсан юм байна гэдэг дүгнэлтийг өрж байна. За за хоёулаа бит хоёрын шууд дамжуулалтын хугацаа бол ерөнхийдөө болж байна. За сүүлчийн нэг зүйл дээр нь бол одоо хөл хоройтой байгаа. За энэ үед маань бол манай гандын үед бол хурал ном нь бол ер нь цогчийн хурал буюу мөнхийн хурал нь бол ер нь тасраагүй одоо 1654 оноос хойш бүр түүхэндээ яригддаг юм байна лээ. Тэргээс өнөө хүртэл ингээд тасраагүй хураад яваад ирсэн. За одоо цагаан сарын хууч намын хурлууд маргаачаас эхлээд хажидын жогын хурлаас эхлүүлээд ерөнхийдөө эхэлж байна. За энэ тухайд нь бас гандын хэдээс маань бол сүсгтэн уулын гэрээсээ гаралгүйгээр одоо гандан орохгүйгээр одоо сүсг хурал номонд даган байса хурал номонд оролцох ийм байдлыг одоо ханх юм бол одоо энэ шууд дамжуулалт бол яваад байгаа л да. Энэ тал дээр та одоо юу ямар байгаасаа яавал одоо илүү тэр гэртэй байгаа хүнд ингээд нэг энэ хурал ном гандан орсон юм шиг байдал мэдрэмж төрөхөөр хурал номонд сонссон юм шиг байдлаар байхад хүрэхэд юу анхаарах вэ? Юу ямар байвал зүгээр нь та энэ тал дээр бидэнд бас нэг сургаал айлтгуул хэрэгтэй байна. Одоо биднүүдийн ярилцсан яриа ингээд сүсгтнүүдээ одоо ганданд байгаа юм шиг л ингээд хөтэмжтэй үйлчлэх юмсаа л гэсэн санаа байгаа. Энийг одоо үйл ажил болгож эхэлжээ. Гэхдээ бол одоо шинэ татан байгаа учраас янз бүрийн алдаад дотогдол гаруй тав хүн уужилнэ үзье. Тэгээд ерөнхийдөө энэ одоо хуучин номын 5-6 өдөр байдгийг. За энэ өдрүүдэд бол өнгөрсөн жилийн хаалдаа татагдлыг одоо гимээ намжлаад хой жилдээ сайн сайхан өндөрх бэлэг дэмбрэлтэй дэгэлдэг ийм учиртай юм байгаа. Тэгээд энэ 6 өдрийн хурал 5-6 өдрийн хурлаа тэгээд 29-ний хурал битүүний хурал эднүүдэд телевиз хараад яваар олон төмөнд өргөх нь зүйтэй гэж ингэж үзсэн. За ингээд энэ үед бол нэг юу хөтэй нэг шинэ жил эхэлж байгаа учраас айл болгон өрийн хаазуурхаа засал номоо уншуулдаг. Энэ бол монголчуудын одоо уламжилт байна. Энэ бол одоо хүн болгоны сэтгэл зүрхэнд байдаг ийм ажил юм байна. Тийм учраас энэнийг бол одоо ингээд хөрөх зохистой юм а гэж ингээд тусгай одоо лам нарыг томлоод тэгээд одоо та бүхэн бол ингээд лайв эднүүдээр ингээд орж байгаа номнуудын тэр улсуудаа харуулад одоо тийм ном тэнд уншижээ, ийм ном энэ чинь энд уншижээ шүү. Одоо ийм иймэрхүү маягийн тайлбар тийм давхар тайлбар хийгээл. Одоо урд бол ингээд тайлбаргүй явдаг байсан бол одоо тэр номны утга учрыг яриад ингээд засал хийх ин учруултаа гэдгийг ярьсан. Дээр нэмэлт тайлбарлалтаа ингээд явуулж өгвөл одоо ганц дэрснээсээ ч илүү ингээд харьцаанд орж ингээд сайхан боломж гарлаа. Тийм учраас эрдэмтэй боловсралтай сайхан лам нарынхаа тайлбар хийлгээд тэгээд одоо тэр уншлах гоож энэ газруудыг энэ коронавигийн нөхцөл байдлаас одоо метр гарантай суулгаад харин цэврийн маш сайхан хамгаалуулаад тэгээд энэ сүсгэтнүүдийн хүн оруулгүйгээр гэрт нь үйлчлэх ийм сайхан боломж нээж байгаа дандаа хийдэгхаа энэ зүгийн ажилчид та бүхэндээ баярлж байгаа шүү. За танд их баярлалаа. Өнөөдөр ингээ манай энэ цахим хөтөд шууд дамжуулалтанд оролцож гандын хэдийнхээ төв болон өөрийнхөө намтар төв за нийгэмд хамтсан одоо сайхан сүсгтэн олон хамтсан Монголын нийт ард түмэндээ хандсан айлбар сургаал айлцсан танд их баярлалаа. Таны хурал номын ажил үйлст амжилтыг хүсье. За ингээд энэ хүү өнөөдрийн маань одоо шууд дамжуулалтын хууч яриа нэвтрүүлэг маань энэ хүрээд ингээ өндөрлж байна. А орой мөн 19 цагаас одоо гандын хэдийн хурал номуудыг яв магашаас эхлээд Чөмбөрлийн хурал болон цагаан сарын хурлуудыг ямар ямар байдлаар яаж явуулах үүнийг та бүхэндээ одоо яаж хөрөх үү гэдэг нь хуваарийн дагуу бас нэг тодорхой богнохоо хэмжээний нэг шууд дамжуулалт хөрөх болно. Тэр цагаар ирэх үйлс гая та бүндээ баярлалаа.